Сэнгэ татаашныг бүрдүүлж зорилгоор цахим хөгжил харилцаа холбооны яам худалдаалж үйлдвэрийн танхим хооронд хамтран ажиллах санамжт гаргасдурлаа. Талууд бизнес эрхлэх татаашныг бүрдүүлэх иргэн хуулийн этгээд үзүүлэх үүсгээг төргийн шуурхай хүрэхэд хамтран ажиллахаар санамжчгийг байгууллаа. Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимаас үзүүлсэн үйлчилгээний сорилгоо тодорхойлтыг e-Mongolia e-business системээр авах боломжтой боллоо. Судалгааны дүнд e-Mongolia систем ашиглалтанд орсноор төрийн үйлчилгээ сайжирч байгаа дүгнэлт гарсан байна. Төр өөртөө байгаа үйлчилгээг цахимжуулснаар хүнээс хамааралтай ажиллагааг бууруулах, цаг хугацаа зардал хэмнэх эерэг үр дүн гарах боломжтойг санамж бичиг байгуулах үеэр дурдлаа. Энэ хүрээнд худалдаа аж үйлдвэрийн танхимын гишүүн байгууллагуудад бизнесийн татаа орчныг бүрдүүлэх хүнд суртлыг халж дэлхийн одоо хаанаас ч хуулийн этгээдийг үүсгэн байгуулж зөвшөөрлөө одоо сунгах за мөн одоо компани болгоо өөрийн профайлтай болж тухайн компанийнхаа мэдээллийг нэгтэлж хардаг тэр мэдээллүүд нь өөрөө мэдээллийн үндсэн сантаа одоо холбогддог энэ нөхцөлийг бүрдүүлэхээр e-бизнес платформыг олон нийтэд бас танилцуулсан. Тэгээ энэ үеэр бол худалдаа аж үйлдвэрийн танхимын ерөнхийлөгч болоо удирдлагууд бас энэ e-business платформын нээлтийн үйл ажиллагаанд бас оролцсон. Энэ үеэр ч гэсэн бизнес эрхлэгч нарын зүгээс энэ e-business гэдэг энэ хүү платформ нь өөрөө Монголын засгийн газраас хэрэгжүүлж байгаа бодлого шийдвэрүүд болоод бүх төрлийн одоо зөвшөөрлүүдийг онлайн хэлбэрээр авах болцоог одоо бүрдүүлэхэд өндөр ач холбогдол. Тэгэхээр одоо бол ингээд дэлхийн аж ахуйн бүлгэнгаас Монгол компанийн процесс өөрөө хэлбэршиж байгаа гэдэг бол бас би бизнес эрхлэлтийн индекс ус өсөхөд том нөлөө үзүүлнэ. За ингээд төрөн үйлчлэл сайд хийж байгаа нь төр өөрт байгаа үйлчлэгийг цахимжуулснаар 1-р цаг хугацаа юм, 2-р зардал юм, 3-р энэ ашиг сонирхол гэдэг зүйл хүнээс хамаарсан зүйл байхгүй болох гэж маш олон талтай юм эерэг үр дүн гарч байгаа илүү гарсаар байна. Монголын худалдаа аж үйлдвэрийн танхим үйл ажиллагаагаа цахимжуулж эхэлсэн байна. Ингээд e-Mongolia e-business системээр дамжуулан дэлхийн хаанаас ч компани байгуулах боломж бүрдэж байна.